байдаг чамар хай, дотор байдаг чанцар хай, гүзэнд байдаг хүчэр хай, гүрэнд байдаг бүрчэр хай, өвчөнд байдаг аюул хай, ухаанд байдаг бүлэг хай, ухаж байдаг ухар хай, угалсч байдаг туран хай. Төгөлөр мэрэгэн төгсөрийн тэрхэн мөндөд дутагчдаг юм амра мангаас тай бүхэл амины өдлөх хот бүрхийн сасрын техэрнүүд бөмбөрсөн дэлхийн амир үмэ. Гүмэл их хөвний хамтдын Монгол төсөн сон. Манай хааны мянгалангийн мянган мөнгөн бүмгийг, манай хааны мянгалангийн мянган мөнгөн бүмгийг биш гэ. Төрхиний хааны мянгалангийн мянган мөнгөн бүмгийг, мянгалангийн мянган мөнгөн бүмгийг хийх юм бэ. Таргийг тарг биш гэж хис суугаад ямар арын таван тарган таарлан хар сарлын таргийг тарг мөнгө гэж үхвэ. Хандан хунзан хунзан жанын ха хунзан жаныг уу тэнцэн хунзан хунзан жанын жан хунзан жаныда. Хандан хунзан хунзан жанын ха хунзан жаныг уу тэнцэн хунзан хунзан жанын жан хунзан жаныда. Ийм сайхан гүлгүр гүлчүр гүлтүр балтар хотгор гүлгүр хонхор хүнхэр газрыг гүлгүр гүлчүр гүлтүр балтар хотгор гүлгүр хонхор хүнхэр газар биш гэд өөр ямар янзын гүлгүр гүлчүр гүлтүр балтар хотгор гүлгүр хонхор хүнхэр газар гүлгүр гүлчүр гүлтүр балтар хотгор гүлгүр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Хүнхэр газар гүлгүр гүлчүр гүлтүр балтар хотгор гүлгүр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Thank you.